Улсын Өрсөлдөөн Эрлэгчийн Төлөө Газрын Дарга Улсын Онцгой Гомсын Гишүүн Бэ Батэрдэнд хүнсний худалдааны төвүүдийн үйл ажиллагаа эхлэлсэнтэй холбогдуулан зохиомол хүний өсөлт, үүсгээс урьдчилан сэргийлэх, хяналт шалгалтыг эрчимжүүлэх зөрчил дутагдал гарсан тохиолдолд зөрчил гаргасан иргэн аж ахуй нэгж байгуулсан хуулийн этгээдэд холбогдох хууль тогтоомжийн хүрээнд хариуцлага тооцож олон нийтэд тухай бүр мэдээлж ажиллах